чамайг одоо хамгаалтанд авлаа гэдэг тийм мэдрэмжийг ядаж өгсөн бол ядаж тийм ч юм байхгүй болохоор амар хэцүү санагдчих. Амшхо. Амшхо. Сайн байна уу? Юуны төрөнд уншиж байгаа таны амглан гэрье. Өөрийн амьдралын түүхээ хуваалцахар шийдлээ. Дэрэвэр ягаан даашинз өмсөн доороо эргэлдэн агаарт дэрвих даашинзныхаа хормыг хараад баясан энийх ёстой насан дээрээ тоглож наадаж байхдаа санамсргүй унаад өвдгөө шалблахтаа аав ээжтэй эрхлэн хошуугаа онжуулсаар уйлах тэр жаахан насан дээрээ байсан. Би хитрхи эрт томчуудын бузар ертөнцид хүчээр орчихсон. Бузар гар нь биеэр тэнүүчилж, бууг нь 80 жилийн өмнө мэдэрч байсан хэрнээ хитгэн хормын өмнөх шиг л санагдаж байна. Хүйтэн бас ширүүн. Шүн болгон хар дарж хүйтэн хөлсөнд норсон хүнжил нойтон дэрэн дээр сэрдэг байв. Шүнийн цагаар унтгал юм бол могоо биеэр гүгээд байгаа юм шиг мэдрэмж төрдөг байсан. Тиймээс ч шүнийн цагаар унтж чаддаггүй байлаа. Гэтэл дахин нэг удаа тэр үйлдэлээ гаргасан юм. Гэтэл чинь дахиж тэгсэн гэсэн үг. Үнэхээр төвчж чадахгүй аминдал хүрчхий гэдэг адын хүсэл төрсэн өдөр би хайртай бүхэндээ бүгдд нь захаа бичсэн юм. Аа аминдаа хүрчхий гэдэг чинь одоо амиа оролчих гэсэн үг. Гэтэг адын хүсэл төрсэн тэр өдөр би хайртай бүхэндээ захаа бичсэн юм аа. Одоо бодоход тэр үеийн өөрөөсөө үнэхээр их айдаг. Гэхдээ азар би үнэхээр дотны найздаа хайртай шүү өргөлж дэрэд минь байдаг байсанд баярлаа гэж бичгэд миний сэтгэл санааг засгаар хитрхийн сайхан үгстэй захаг над руу явуулсан. Асгартал үйлсний эцэст би найздаа бүх үннээ хэлж түүний зөвлөгөөгөөр би гэдэг хүнч сургуулийнхаа нийгмийн ажилтанд таньдсан. Үнэхээр цагаа тулахар ээж авдаа хэлж чаддгүй юм байлээ. Шүртгэр айгу жоохон байсан гэсэн үг юм байна. Үүх живэлж өгөхгүй гэтэл нийгмийн ажилтан маань тэр орой шууд манай аав ээж рүү залхаж учир байдлыг тайлбарласан байсан. Цагдаад мэдгэтгэхэд шинжилгээний бичиг шаарлахтай байдаг юм билээ. Гэтэл шинжилгээний эмчийн хэлсэн үг намайг үнэхээр хэлхээгүй болгосон юм. Сурагчаа ийм юмар тоглож болдоггүй юм аа. Чамд хүч хэрэглэсэн ямар ч шинж тэмдэг алга дуртаатай хийсэн юм биш үү? Ядахны хөгшсөн улаасын шинжч алга байна. Хэрэг үүсгэж байгаа хүний чинь амьдралыг шийдэх асуудал гэдэг мэдэж байгаа үсттэй. Ийм зүйлээр яаж тоглох юм бэ эмчээ гэж тэр хөгт асуусан юм байна. Ийм зүйлээр яаж тоглох юм бэ? Чи яагаад орилоогүй юм бэ? Чи яг юу өмсчихсэн байсан? Чи эсэргүүц хөлтөл хийгээгүй юм бол дуртай байсан юм шүү. Тухайн үеийн жаахан би энэ асуултуудаас болж өөрийгөө буруутгаж амьдэрдэг байсан. Гэхдээ би зүгээр л юу хийхээ мэдэхгүй байсан. Яагаад би өдөгч болчихсон юм бэ гэдэг асуултыг өөртөө тавьж өөр өөртөө уур хүрдэг байлаа. Одоо хаяа хаяахан хар дардагч гэсэн сэтгэлийн зовоор хамаагүй багассан. Өөрийнхөө түүхийг хуваалцаж дахиж нэгч гэсэн бяцхан зүрх айлцын сүдэрт бүү автаасаа дахиад нэгч гэсэн эмгтэй хүн муухай юмчид үгээр бүү идүүлээсэ. Дахиад нэгч гэсэн хүн нойтон дээртээ бүү ханаасаа гэж өсөж байна. Би дүүгээ хэлж дуугаа нэгтгэх хэрэгтэй. Ирээдүй хожихо төлөө үр хөхөд хөрдөм дүүнэр ха төлөө. Энэ эмэгтэй одоо яг нөгөө баг насных нь тэр үед орж одоо оронд нь орж унших гэж мэдрэх гэж хичээлээ л тээ. Тэгэхээр нүг энэ байдалд орж үзээгүй хүн учраас яг энэ мэдрэмжийг мэдрэх юм айгүй хэцүү юм байл гэж мэдрэгдлээ бодогдлоо.
Тийм болохоор ч хүмүүс нөгөө ойлгох нь бага байдаг ах л та. Одоо ингээл оронд нь бодоол үзэх гээ яаж юм бэж болох юм яа. Одоо тэгэхээр яах вэ гэл ингээл өөрөө өөртөө ингээл бодоол мэдрэмж авах гээ ингээл амар хоосон тээ тийм ингээл мэдрэгдэхэд амар хэцүү. Тэгээ тийм мэдрэмжийг ингээд авцсан хүн тэг дээрээс нь жоохон хөөхд байсан биш. Тэг ямар их амар айдас тээ ямар их амар давчуу. Тэгээ ирээдүйдээ ямар ч ихтгэлгүй бүх юм ингээл амар айцтай. Тийм амар сонин. Тэгээ яг л нөгөө аминдаа хурчмээр санагдмаар одоо тийм л мэдрэмж үнэхээр байх байсан болол гэж би бодож байна. Цаашаа ингээл алах гээд дахиад нөгөө төр нэг амар давчуу юм сонин мэдрэмж ингээл бүр ингээл амар хаагдал ямар ч тусламж ингээл авч чадахгүй юм шиг тэг хинч өөрийг нь ойлгохгүй юм шиг тийм мэдрэмж төрж байна. Өөрийг нь хамгийн сайн ойлгох хэвээр тийм нөгөө аврал ирээд оцсон хүн нөөдөөс нь тийм хэлнэ гэдэг чинь бүр ингээд бүр эцтэй толчж байгаа байхгүй юу? Тэг юу ки? Ямар ч одоо нөгөө тэгт яаж аврагц юм бол гэхээр бүр амар тийм. Амар санагтаа. Тэгэж тэр юмч одоо юу гэдэг нь сэтгэлийн дэмжлэг өгөө те ямар нэгэн байдлаар юу гэдэг чамайг одоо хамгаалтанд авлаа гэдэг тийм мэдрэмжийг ядаж өгсөн бол гэж бодогдчихэ. Ядаж тийм ч юм байхгүй болохоор амар хэцүү санагдчихэ. Тэгвэл хүмүүс айгу муухай юу илтгэртэй. Аваа одоо босгоогүй шаазгаар юм дээр сонхоё гэлтэй. Энд ч нөрөө нөгөө үйлдэл хийж байгаа хүний ухамсартай холбоотой болохоос шүү тэр хүн тэг гоё баглаж өмсдөө гоё сайхан юм ихтэй байна уу? Тэр ямар ч хамаа байхгүй. Энийг ерөөсөй цагдаа тэг эмж одоо юу гэдэг юм тэр хамгаалах хэвээр хүмүүс нь маш сайн ойлгож явах хэвээр юм байна. Тэ чи юу өмссөн байсан юм? Чи яга эсэргүүцэх үйлдэл хийгээгүй дуртай байсан юм шүү. Гэх мэтчлэн чи нөгөө эмэгтэй хүн чинь өөрөө биеийн хувьд ч гэсэн суул те. Ирэхдөө нэг яаж тавч одоо хөвч гаргаж чадахгүй штэ. Нэг ингээд ийм юм ахаар уншаар одоо бүр ингээд нэг эмэгтэй хүн байхаас айх ч гэдэг юм уу те. Одоо ингээд уншиж байгаа хэвчэ тийм мэдрэмж аяг төрж байгаа байхгүй би. Одоо чинь би одоо ингээд гой хувц мэсэл те ингээд гоё явал яах вэ бас ингээл ийм тохиолдол яах вэ гэж амар олон юмнууд ингээл бодогдчихлээ л та. Эсвэл ингээл ямар нэгэн байдлаар хин нэг намайг ойлгохгүй те би бас ингээл амар өдөөгч болсон. Эсвэл би тэр бүхэнд ингээл буруутай болж таарах юм байна л та. Ямар ч бүр ингээд юу авах гаргалгаа авахгүй одоо ингээд юм гарц байхгүй юм гэд байдалд оруулчихдээ юм шиг санагдчихэв. Энэ захааны эзэн охинд гэж хэлэхэд чи бол маш зоригтой байна. Маш хүчтэй байна. Тэг би чиний оронд байсан бол ийм сэтгэлийн тийхээ гаргаж чадахгүйс нүггүй бас сайн хэлж мэдэхгүй байна. Тэгэхэр чи одоо бусад олон даван туулагчдад энэ одоо өөрийнхөө амьдралын түүхээ хуваалцаж ийм их хүч хайрлсан чамд маш их баярлаа. Мэдээж чиний буруу биш тэг эмгэгтэй ч байсан, эрэгтэй ч байсан ийм байдалд ямар нэг байдлаар орсон хүн бол ямар ч буруу байхгүй. Харин чамагийн энэ мэтэр ингэж одоо буруу чиний буруу те чи одоо өдөөсөн ч гэдэг юм чи дуртай байсан юм биш үү чи юу өмссөн байсан чи яах гэж орой өчээр яасан гэх мэтчлэн ийм үгээр одоо далдалж байгаа одоо юу гэдэг тийм үгээр чамаг бүх юм чи ингэж хааж амь чи таглаж байгаа тэр хүмүүсээ савлтаа зөвхөн чи өөрөө итгэдэг те ээжтэй ихчтэй хамгийн ойр байдаг хүндээ хамгийн төрүүлж хэлээд тэгээд одоо тусламж амж одоо бүх одоо өөрийнхөө одоо ирээдүй те өөрийнхөө нэр хүнд өөрийнхөө энэ эрүүл мэнд бие мах одоо хамгаалах одоо бүх юмыг хийх хэвээр одоо энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс найз нөхдөдөө гэр бүлийнхэндээ ямар ч байсан
ухаан даван туулагчийг битгий буруутаач, үргэлж тэр хүний оронд өөрийгөө тавьж үзээч. Та бүхний оролцоо маш чухал байдаг. Энэ мэт ийм үйлдэлийг таслан зогсоохын тулд даван туулагч өөрөө хэдий үгээ хэлжтэй өөрийнхөө эрхийг хамгаалж дуурж байгаа ч гэсэндэ эргээд нийгэм тухайн даван туулагчийн талд орж тухайн даван туулагчийг одоо ойлгож байх хэрэгтэй. Тэгжээж энэ үйлдэл зогсоно. Тийм байдалд орсон эмэгтэйний битгий одоо нэмж битгий гомдоо. Тэгээ нэмж битгий дээрээс нь дэвс сэтгэлээр нь өрөг тэр эмэгтэйг хамгаалцгаая. Энэ бол бидний оролцоо маш чухал байна гэдэг маш сайн ойлголоо. Та бүхэн ч гэсэн маш сайн ойлгоорой. Таны ч гэсэн оролцоо маш чухал. Тийм болохоор энэ бичлэгийг гэсэн олон найзуудтай түгээрэй, найз нөхдөдөө хэлээрэй, гэр бүлийнхэнтэй хэлээрэй. Энэ ойлголтыг олон түмэнд түгээгээрэй гэж үсэе.